Америкийн цусын олон улсын хөгжлийн агентлогийн санхүүжил дээр хөгжлийн шийдэл төрийн бус байгууллагын хэрэгжүүлж буй жижиг дүн бизнесийн төвтөрдөө хөгжлийг сайжруулах эл тод байдлыг нэмэгдүүлэх бэйст хөтөлбөр. Аяцуд болохгүй ч гэсэн ээжээгээ ойжоход нь бол хажууд нь харж ингэж байсан маань эцээсд надад одоо ширмэл уралтыг хийх нь сэтлийг өгч тэгээд одоо тэтгэвртэй харсны дараа ер нь бол ширмэл уралтыг хийе гэсэн энэ санааг гасан байгаа. Эхний үед бол бид бас захиалгагүй яг юм хийгээд л бай. Одоо бол бид захиалгаар л тасрахгүй байгаа. Зорилтод хэрэглэгчээ мүлээ гайгүй. Тодорхойлцсон байсан. Одоо энэ шинэ зуунд залуусын бас болон хэрэглэгчийн хүсэл сонирхолд нийцсэн бүтээгдэхүүнийг бас хийх юм зайлшгүй шаардлага бас гарч ирж байна. За намайг сонирхчийн алтай гэдэг. За би Эрдэнэ төвлөрийн ажиллах үйлдвэрээс тэтгэвртэй гарсан. Ингээд 17 оноос эхлээд мэдлэг төвөгчд нөхөрлөө одоо найзуудынхаа хамт байгуулсан байна. Нөхөрлөл гэдэг утгаараа бол хамтраалд юм бол одоо өргөн үйлдвэрлэл хийж лээ л да. Тэгээд 18 оноос яг одоо ер нь ширмэл үндэсний одоо өв соёлыг залуучуудаа хүргэх юм байна. Тийм учраас ширмэл урлал ер нь хийе гэдэг ийм шийдвэр гаргаж тэгээд алтан өв одоо урлангаа байгуулсан. Өнөөдрийн байдлаар бол бүртгэлтэй 15 хүн байдаг. Яг одоо тунаад ажилладаг нь бол одоо 7 хүн байна да. Бидний гол одоо ялгараад байгаа юм бол төвлөрч хийж байгаа тийм. Хамгийн гол нь бүтээгдэхүүний ондоошил гэдэг иймийг бас нэлен гаргаад өгөх юмсан гэж ингэж ойлгодог. Дүнээс техник технологийн зууны энэ үед бол сайхан одоо машинаар жигтгэн сайхан ойчгсан, татсан нарийнхаа утсаар жигтгэн цагаан ойцсон ийм бүтээгдэхүүнүүд маш их байгаа. А бидний гол хийгээд байгаа бүтээгдэхүүний бас нэлен хідэн үе дамжаад ингээд одоо идэлчих ийм чанартай, үн цэнтэй энэ одоо бүтээгдэхүүнийг л одоо бит энэ хүмүүстэй хэрэглэгчтэй хүргэндэ гэж ингэж бодож зарж ижилж байгаа да. Гарвэсэн оноос хэтэд одоо бэст хөтөлбөртэйгээ холбогдсон. За бэст хөтөлбөрт анх холбогдсонаар бол одоо ер нь одоо тэг бизнесийг яаж хийх юм? Би энэ үйлдвэрлэлийг ер нь яаж явуулах юм? Ер нь ямар төлөвлөгөөтэй миний хэрэглэгч одоо зориод байгаа хэрэглэгч маань одоо хий юм бэ? Миний зах зээл ер нь байгаа мó үгүй юм уу? Энэ талаас бол би сургалтанд сууж бас мэдэж авсан. Бид нар бол нэг өв соёлыг түгээгээд байгаа л гэж ойлгоод яваад байгаа шүү дээ. Өнөөдөр би ч н одоо ингэж Yuren business хийгээд байгаа хүн. Business гэдэг ямар business талаас нь би бүтээгдэхүүнээ одоо өөрийнхөө үйлдвэрлэлээ харж эхэлж байна л да. Yuren нь бол маш их олон одоо үнэтэй сантай сургалтуудыг бол би одоо энэ бизнесийн хөтөлбөрөөс одоо сонсч авдаг да. За борлуулалтын сувыг бол тодорхой хэмжээгээр тооцож үзэхгүй бол yuren үйлдвэрлэл явуулаад эхлэхээр зүгтэй нэг газраа одоо борлуулалт хийгээдээ асуудал бас байдгүй юм байна лээ те. А манайх одоо 24 оноос эхэлж энэ хамтаа орлоотой хамтарч ажиллаж байна. Хамтаа орлын энэ компани бол одоо жижиг дунд бизнес эрхэлдэг эмэгтэйчүүд те бүгдрээ нийлж хийдэг учраас энэ одоо байж байгаа юм санал тавьсан. Тэгээд зөвшөөрөгдөөд эдний дээр одоо 50-аад нэг сар болж байна. Сарын хугацаанд бас тодорхой хэмжээний юм бол борлуулалт хийгдсэн байна. Худалдаа авч үйлчлүүлэгч нар бас айгүй дуртай хүлээж байна. Тэ? Яг манай орон нутгийн үйлдвэрлэгчийн бүтээл байгаа болохоор тэгээ борлуулж гисэн бас хөөрхөн сонирхоод аваад байгаа. Бидний бас нэг бахархаад бас нэг баярлаад байгаа юм. Өнөөдөр манай монголчууд төдийгүй хүмүүс бас яг энэ ширмэл урлагийн мөлөө сонирхдаг болцсон юм байна гэж одоо мэдрэгдэж байгаа. Манай энэ гоц бүтээгдэхүүнийг бол ер нь бас энэ гадаадаас мөлөө гэдэг хүмүүс захиалаад авчихсан. Их урам зоригтой байгаа. Бүтээгдэхүүний чанарт нөлөөлж байгаа юм бол түүхийт байдаг. Ер нь цаашид бол бид одоо тодорхой хэмжээгээр бас гар эсгээр өөрсдөө хийх
ийм зорилготой байд ажиллаж байна. Хөгжлийн шийдэл төрийн бас байгууллагын энэ бэст хөтөлбөрт хамрагдсанаар за миний одоо ажиллах цаашид урам зоригтой тасралтгүй үдийн хөлтөлд зүтгэж ажиллах энэ одоо урам зоригийг бидэнд өгсөн. Тэр одоо дараагийн бүтээгдэхүүн хийгээд эргэлдсэн мөнгөөрөө ингээд тасралтгүй одоо бүтээгдэхүүнээ аваад үдийн хөлтөлд ажиллах энэ нөхцөл суурь юм байна одоо тавьж өгсөн гэж би ингэж ойлгодог. Томоохон бүтээгдэхүүний хүрээ ойход нэг 2 цаг зарцуулдаг байсан бол бид нэг 30 минут 40 минут очих. Ингээд цаг хугацаагаа маш хэмж, ингээд тоног төхөөрөмж авсан түүхэн идэе одоо аль болохоор өөртөө чанартай ийм бүтээгдэхүүн олоод ингээд нөөцтэй давсан учраас одоо бас бидэнд маш их юм болсон гэж үзэж байгаа. Ирээдүйд бол энэ алтан өв урланг тийм ер нь цааштай энэ мэдлэгээ түгээгч нөхөрлөлийг бол хоршоол болгож ажиллах юм зорилготой байгаа. За хоршоол болохдоо бид нэр юу хийх вэ гэхээр зэрэг ер нь бол өв тээгчд ийг бол нэгтгсэн тий төрөл бүрийн урлаачд нэгтсэн ийм одоо сайхан хоршоо байгаасаа гэж хүсдэг ер нь болгох болно гэж зорж байгаа. Америкийн цусын олон улсын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр хөгжлийн шийдэл төрийн бүс байгууллагын хэрэгжүүлж буй жижиг дүн бизнесийн доктортой хөгжлийг сайжруулах ил тод байдлыг нэмэгдүүлэх бэйст хөтөлбөр